За сайн байцгаана уу. Hello. Яна гэрүүсүсний яа. Яс ус гоё шүү үсэж. Гоё л шүү. Үсээд сул маралц юм шиг. За өнөөдөр хагас өдөр болж байна. Тэгээ онгор утгаар нэг кемп руу явж байна. Удаа машин барихгүй байж байгаад барьсан ч амар ивгүй шүү дээ. Тэгтээ барьж чадлаа. Ямар хөөрхөн Christmas чимэглэлээ. Нэг араа. Дэшээ доошоо гүгээд шүү дээ. Би нэг шүлгэж барааж аваад. Зарж байгаа юм байна шүү дээ. Энийг авах яраа хэд асууж байна. Бид өсөр гарч байгаа. Йоо, эдрэгт ямар гоё юм бэ өө. Оо. Яаж мэн таалагдах юм. Амар гоё зааж өгөлөө. Тийм. Би ийм ажил юм. Дахианы махтай гоё юм байд юм чинь Солонгос. Энэ хардаа дахианы мах юм. Жинхэнэ дахианы махтай. За бид хэдэн кемп дуусаад одоо гэллүүгээ явж байна. Тэгээд найзыгаа болохоор хөргөж өгөө явж байна. Манай найз болохоор Солонгос улсад гэрээний ажлаар амьдарч байгаа. Гоё мэпс гэрчлээ. За энэ манай найзын ажилтдаг үйлдвэрийн газар байна. Ингээд ийм дамар хийдэг юм байна те. Энэ дамарных нь юу юм шиг шүү дээ. Загвар юм шиг байна те. Тэг ингээ харах юм бол ингээ модоор ингээ дамар хийдэг. Амар том дамарнууд юм аа. Оо. Одоо ингээл ийм том дамар хийдэг юм шүү дээ. Ингээл банзнуудаа зөөгөөл яг ийм болгодог юм байна. Энэ одоо ингээд бүрэнхий одоо тэр дамарныхаа бүрэнхийг бэлдээ. Тэгээ тийм банзнуудаар хийд юм байна. Тэгээ банзнуудаа болохоор яг ажлын талбайг та хэд харуулъя. Мод үнэрт чинь тэ арай. Амар холтсон юм шиг. Холтос модны үнэрт чинь. За энд яг ажилдаг ажлын байр юм байна. Эндээс ингээд тэр нөгөө банзнуудаа зөөж авчираад тэр юу гэлээ энэ дээр ингээд явуулдаг гэсэн тэ энэ ингээд энэ дээр ингээд явуулаад улсуулаад тэ тэр ийм юу гинэ урт мод банд яад юм шиг явуулдаг юм шүү. Тэгээд ийм бөөрөнгийн ийм загварыг гаргаад тэгээд ийм дамар
хийгддэг байх нэ. За найзынхаа үйлдвэр дээр нэрж танилцлаа. Гоё л мэн цаашаа уулмал руу орчдөг бол тий. Энэ юуных нь алюминий модных нь юу нь гоё маа тий 6 сард яг ингээд 6-7 сард алюмин гараад идт юм уу? Үгүй. Алюм ч үгүй штий. 8-9 сард ургацаа өгдөг санагдаад байх юм. За би худлаа ирчих магадгүй. Жимсний зөндөө байгаа. Тий одоо тарьсан нэг. Энэ ягаан алюминий мод юм уу? Энэ ягаан уу? Одоо чи ингээд 100 инч нөөний бүгд могон орчод явна. Одоо тий энэ дээр ингээ алюм урахгүй тий. Ваа, ийм мод чи алюминий мод юм биш тий. Чиж байгаа ингээд өөртөө алюм. Наа чи алюмных юм уу? Энэ алюм юм бэ. Тийм баха бас арич ягаа магаа юм урдаггүй санагдаад тах юм. Энд тэгээ ингээ нэг навчин дээр ингээд энэ ингээд манай найзын үйлдвэрийн ажил ингээд амар хийдэг үйлдвэр гинэ. Тэгээд үйлдвэрийнх нь хажуу талдаа юм тариалангийн өөртөө юм газартай эндээ алюминий мод сод тарьсан. Тэгээд энэ дээр нь алюм ургадаг гинэ. Ногоон дээр илүү цаг яваад ингэрээ. Ногоон дээр бас илүү цаг хийж болд юм уу та? Оо танаа эн чинь бүр амар том газартай юм шүү бүр ингээд ногоон могоо тариалсан тэгснээ хажууд нь дамран мамар үйлдвэрлэсэн. Хөөх юм биас. Хараа 0 оронгоо хоёлоо тийшээ дахиад авчидрээ. За өглөө чи гэрлүүг орчидрээ. Үнэс ирдгүй амар хайсаа. Би ирэхлүүсээр аа. Ямар хөөрхий. Ямар жижигхэн дөнгөж төрсөн нээлх муурнууд юм байна. Мяу. Мэш. Оо яна юм өгч ингэ бодоод штий. Идэх юм юу үддیں۔ Сүүч юм уу? Өөрхөдөө бисаа бараг гордоогоо ачлаа штий. Надаа гарлуу хараад штий энэ ч ч. Тэгээ хоол хин үдээ. Муурны хоол. Хин үдээ энэс. Хүү. Тэгээ үддэн штий. Хоолны цэцэлт хийгээд тавьчих байхгүй. Ийшээ хүн 100 болол ингээд идрийн цэцэглээд өгнө. Цэцэн зугаад янз. За тэгээ энд ажиллах ямар байдгүй? Дажгүй юу? Гоё юу? Тэндээ аим хэцүүс одоо бүр засцсан. Зассан. Дэш ингээ уулар гашд юм шүү дээ. Одоо ийш ингээ уус нийл уус аим. Тэ айгу агаартай юм шиг мэдрэмж үчин тий. 100 инч шорлон морлог хийгээ идэхээр янз юм. Лагер дээр ирсэн юм шиг. Чикэн. Найзууд нас энд ирээд магцах шаардлагатай юм байсан. Авсан. За манай энэ хүн гэрээ тогтвол ингээ намайг купоноос баах юм захиалаад өг мөг гэл ингээл захиалуулсан. Тэгсэн чинь дайварлаг чимцсэн шүү дээ ёо. Энэ хөшгийг яасан инээрээ хөшиг захиалаад өг захиалаад. Энэ өстө хөөрх ирсэн мэт энэ хийвс бүр. Ваа. Дулаан хүмүүстэй. Энэ миний чи бүгдийн над руу явуулаад захиалж өглөө шүү дээ. Яа гоё. Одоо энэ урдуусан цагаан явж ингээд гэрэл асна. Хөөе энэ амар хөөрхөн гэрэл ирсэн мэт дээ. Энийг анх захиалж байхдаа бит хоёр бас захиалж дэмүү гэж бодож байгаа. Чамайг хэрэгсний дараа нэг яа гэж бодоцсон байхгүй юу? Хоо чи ч бас хөөрхөн тогтруулсан амар хөөрхөн тухтай амьдраад байгаа юм шүү хөөе. Чавагч нэг яагаад нэг ихсгээл нэг амьдраж байгаа хта гэж бодсон чинь өө. Эле гэрэл асаагаадах юм. Хоорон хийснийг босчихъя. Хоорон ажил явах юм бил нь. Бас дасгал хийнэ. Дасгалтай. Чи ч бас их цэвэрч юм шүү. Айгу нямбай юмнуудаа янзлаад ингэж хэвлээд. Энэ дэр бас юу их үү? Сунаалт мунаалт гэж таталт хийх үү? За. Ингээл амьдарч юм да. Амьдрах гэдэг. Нөө фэйс. Хэд үрж байгаа вэ? Нас чи одоо хэдлээ? 26 орж байгаа штэ.
Дүүж сандал захиалсан гэдсэн шүү дээ. Сандлынх Сандлынх нь юм зүгээр суудл нэрчтэй. Бүрээс дүүж сандал гээд тэр нь зүгээр тэгсэн чи сандал гэж бодсон чи ийм байсан. чичээ. Йоо тий дараа нь яалаа. Тэр нэг фейлцэн том гус захиалсан чинь гусны даав ирсэн шүү дээ. Гудас гэж бодоод мань хоёр захиалал байсан. Даав ирсэн. Би дараа нь энэ юуг нь гусны өөр. Явж матрас ш таар матрасгүй зүгээр Матрасны уутна гэдэг. зүгээр л зурганд нь хуурдаад. Хоёр фейлцэн. Угаасаа гэхдээ тийм хямдхан матрас байна гэж бас хаанч байх вэ тий. За хуцаа тайлаад. Чи солонгос ирээд тэр үзэж байгаа л яа одоо. Одоо ч 8 сар л болчихсон. 8 сар. 8 сар болоод. За тэгээд чамаас нэг хэдийн юм асууя. За солонгост тэгээд одоо ингээд ирээд ажиллаад ингээд хүн ер нь мөнгө хураад ингээд ер нь хэр боломжтой санагдчихээн. Тэр нь Японы бодол солонгос хамаагүй илүү юм шиг байна шүү дээ. Японч нэг айгүй зардал өндөртэй. Аха. Солонгост бол зардал нэх гайгүй. Төрөө Сөүл мөвөл рүү биш л бол. Сөүлд мэдээж нэг зардал өндөр амир. Захууд руугаа нэг жижиг хотууд руугаа амьдэрч бол хамаагүй. Аха. Мөнгө хийгээд тэр нь гайгүй амьдчих боломжтой. Тэгэхээр энэ айл болгоны захууд руугаа ажил явуулаад гайгүй түрээслээд амьдрал байжгүй л юм шиг болчихсон. Чича гэрээнд бүртгүүлээ тэгээ хэр удаж байгаа нааш ирсэн. Гайгүй штэ нэг 4 сар. 4 сар. Тийм хурдан ажиллаад. Тий. Өгчөө тэгээд чинь 3 4 шалгалтна гэд хүлээн гэж. 3 12 мянган хүн ингээд хүлээж байгаа. Тэгээд нэгдүгээр шатаа даавн, хоёрдугаар шатаа даавн, гуравдугаар шатаа даавн амар хүлээж байгаа. Тэгэл айгу тэнцээ яваад тэгэл хариуч тэнцэн гэж гээл. Ямар ч тач айгу шалгалт маргалт нэг амар сүртэй хил мэлний юу нэг хэцүү биш байд юм билээ шүү дээ. Тэр угаасаа бэлддэг тийм юу байд юм билээ шүү дээ. Манайх бэлддэг болохоос биш ингээд сайт дээр гэрээний тийм шалгалтанд бэлдэх гэдэг бүх хамаагүй юм байгаа. Тэрийг уншаад үзчихэд ямар ч асуудал байхгүй. Нэг хэдэн айгу амархан байдаг лээ тийм. Нэр бэлдэхгүй шууд харах хонороо яваад очдөг байхгүй. Тэгэл амар хэцүү хэрэг унаад байхгүй. Тэр асуултууд нь уншаад бэлдчих юм бол нэрээ амар easy. Тийм. Тэгээд бас нэг юу лээ юунд яагаад гэсэн мэт дээ. Нөгөө юу лээ? Юу лээ дээ. Нэг бас нэг юм техникийн шалгалт өгөөдсөн мэт дээ. Онлайн юм билүү ямар юм? Тийм. Уур чадрын шалгалтаа тийм. Уур чадварч бас бэлддэг. Тийм очоод. Хонгор даа ирж хамд очиж бэлдээ өстэй. Бэлдээд ингээ гараа зөвшөөрч юм уу тийм хитгэсгүй нэтэр. Манайхан бас тэрийг очиж хийгээгүй. Тэгээд 1 минутанд амжихгүй ингээ сандраа салгалаад. Өмнө очиж бэлдсэн үдцсэн хүмүүс чинь юу 1 минут бит 10 секунд. Уун бол амар амархан юм байгаа шүү дээ. Ингээ сурцсан ингээ үзчихээ тэгээд 1 минут ч амар их санагдана. 30 секунд бол галт. Хэдэн жилийн гэрээр ирлээ? 3 жил те? 3 жил тэгээ сунгаад ингээ 5 жил байсан ч болно. Басан ч болно шүү дээ. Яагаад сунгаад ингээд ажиллаа явах юм. 5 жил гэж байна. За. Цалин ч нууц бишвэл ер нь хэдийг авчих. Хамгийн багтаа ер нь энэ ажил чинь 2 сая эхлэв шүү дээ. Тийм шүү дээ, тий. Тэгэл илүү цаг. Илүү цаг ч орох нь 2 сая 500, 2 сая 600. Илүү цагаараа өөртөө ажиллахгүй байвал тэр өөртөө бас илүү цаг хийгээл хагас утсын өөр газар ажиллаад нэ, тий. Ийг явах юм бол тэгэл илүү орлоготой болно гэсэн. Тэгээд доор хийж нэг 2 саяас 2 сая 500, 3 сая хийж нэг Монгол мөнгөөр 6-7 сая. Тийм шүү дээ. Хөөрхөн хадгалал бас байха болж байгаа юм тий. 3-4 сая хадгалал үлдсэн юм шүү дээ. Тийм шүү дээ. Чөөл өстө жинхэнэ ямар ч хадгалахгүй байгаа юм шиг л нэрл гэрээ чимсэн байж тээ. 2 жилдээ хадгалнаа. Энэ гэрлийн унтрч чарстайгаа яригд юм байна. Тийм. Одоо гэрлийн устгаа энийг асууж жоохон гэрэлтэй. Мангар тухтай. Йоо бүр чийлэрч мэл дааш тийм хаа гэрээсээ гарахгүй чи бүр нэг хэсэг ийж бирэхгүй таг болсон байсан ингэ тухталцсан. Энэ манай юу манай шүү. Хаа нэ. Зурагтаа. Стагаа бол ингэ шууд ингэ цацчихна. Йоо за тавьчих. Харин шууд юу яах шаардлагагүй. Зурагт байх шаардлагагүй. Уцаахаа шууд ингэ тааз маас хан руугаа шууд ингэ устдаг холбоод тусгачдаг байхгүй. Энэ өөр дөр спикертэй яг зурагт үзэж байгаа юм. Хүй наа чи ямар хөрөнгө жаанаас хэлчих. Наатхан. Тийм үү гэсэн. Тийм шүү дээ. Шууд мангар нэгтэрчлээ. 1080 шууд гарах чинь. Аюу дажгүй юм л. Тийм шүү дээ. Тийм үү. За энийг тэгвэл яаж гахыг нь харуулнаа гэж жаад. Йоо энэ гоо сайхны бүтээгдэхүүн гинэ тэгсэндээ энэ ёо надаас илүү юм хэрглэж шít лед маск ч гэж байгаа шиг 7 янзын өнгөтэй гэрлэр чиний арьсан чинь ингээд одоо нэг өнгөний үйлчлэгтэй шиг гэдэг. Энэ ямар ёо шил мэлвэр яа гэдэг юм бэ? Энэ бас тэгж арчаатай залиг юм аа. За энэ машинаас юмудаа оруулаад амьдрал та. За одоо гоё бид гурав гоё хоол хийж идээд
Сая хүнс өглөөсөн тэгээ хоол хийж идэн. Айгу хөнгөн наач. Хөнгөн яна нуур энэ ч бас техниктэй өргөдөн шүү дээ. Оо хөнгөн юм шүү дээ. Гайгүй мэн. Гайгүй мэн те. Хитийн 10 кг л 9 кг нийтдээ. Тийм байна. Нэг нь 1.20 даа. Тийм байна. Нөгөө талдаа дугаар 9 кг. Энэ одоо яа даа. Энэ дээр яаж байгаа ингэ совниад өглөө. Газар дээр шаасан юм. Надад энэ дээр бол гиз таталтай. Хүй байж та энэ одоо ийм хурдан халаад байгаа юм чи шалаа асаалттай орхисон юм уу? Асаалт байсан. Биш би яа. Түр ингэж шууд орчих. За одоо энэ хүн ингээд гэрийн юу гэдэг вэ? Гэрийн ТV-гээ асааж бид хоёр үзүүлэх гэж байна. Энэ нэг босоод хэвтэйл хүзүүг яагаад тахгүй зүгээр гівчих та кино үзчихсэн тэгэл унтчих юм шуурга. Тэ? Тулахаа шүү дээ. Нэрэн доотлоос халаад байна. За энэ ориглын амьдралаар нэг бүр нэвтрүүлэг хиймээр юм. Йоо энэ юу юм бол гээд амар техник технологитой юм ингээл хараад энэ юу юм бэ гэж нээсэн чинь шүдний сууж байна. Тэгээд энэ яадгийн гэсэн чи яадаг гинэ ориглоо энэ ингээд гэрлэр ингээд сойзоо ариутдаг байхгүй шүдээ уусан. Йоо энэ одоо Аан их дээр юм. ямар би ориглыг чи юм гэж бодоогүй те онгороо. Ийм амар нарийн ширээ юм дээр ингэж амар. Йоо. Иймэрхүү юм дээр анхаардаг орг ирт чуд ховор шүү. Тэ UV light might дайчих шиг тэ. Тэгснээ энэ хэрглэж байгаа юм. Йоо энэ нарны тос бас амарлаг. Энэ авлаа миний амар харж ирсэн брендийн л нарны тос байна. Айгуу сайн. Энэ харин амар сайн брэнд санагдаад байна да. Түрчээр гэдэг Цайраад уу. юм шиг яа. Цайраад ингээд мэдэгдээ. Наач бол түрчээр юу гэсэн түрэг юм шиг. Усан сурталлахгүй юу? Химийн нарлагтай. Тэгснээ энэ миний хэрэг. Энийг одоо баг манай ихч мэгчд хэрэглээд идэг санагдаад бах юм. Коллегат нүүрс сайн нүүрс гэдэг. Йоо. Ингчл амьдарч штэ энэ хүн. Йоо яач гэдэг юм. Тэгснээ юуг нь вэ энэ гэрийнх нь хажууд нь. Наач нэг Энэ ямар хөөх юм бэ? ууршуулна. Одоо наатаас залгаад үз. Йоо, кит мэт гэсэн юм. Наач оролт нь юу вэ? Юу яараа? C дээ, Type C. Ямар хөөх юм бэ? Энд тэгээд яхаа юм чигшүүлэгч нөгөө нэг чигшүүлэгч байна штэ. Яа, гэрлээс чаас. Йоо. За. Ингээд ажуудаа тавиад амарчдаг ах чигшүүлээд. Тэгээд орой ондохдоо наад чигшүүлэгч яагаад тэгээд гэрлээс эдэндээ зүгээл ингээд сайхан дуу сонсоод релакс унтсан шүү дээ. Йоо. Яг нөгөө гэрлүүдээ унтраад нөгөө гэрлүүдээ асаагаад. Нөгөө гоё гэрлүүдээ асаагалаа. Пиано sleep тавиад энийг асаа. Яа. Чи их зүв байна. Гадаад байгаа манай ингээл хүмүүс чинь те бас ингээл стрессгээс ахуулаад ингээл ажил хийгээл юм чинь. Стресс чи айгу зүв тайлт юм байна. 5 дахь байх ёстой шүү дээ хүн амьдарч байгаа орчин чинь. Сайн л унтж амарч ивэл тэгээд дараагийнх нь ирч хүчтэй те. Дараагийн ажил. Тийм шүү дээ. Энэ ямар хөөх юм бэ? Наа чи ингэсэн ихлээд ихнээ тэрийг захиалсан юм. Алиг. Тэр цагааны том цагааныг уу. Тэг ингэж аль л дээ. Наа чи ямар ч ус хийгээд дээшээ гэж уур гарч байгаа байдгүй. За. Зүгээр л гэрэл асаад ингэж байгаад үү. Үгүй эн чинь гэхдээ нөгөө нэг үгүй энэ нь штэ юм ус гарах биш энэ нөгөө нэг агаар цэвэршүүлэгч юм биш үү? Ингээд нөгөө зүгээр нээчгээр одоо ингээ агарын тоос моос нөгөө бохирдлыг цэвэрлдэг. Дээшээ юм гараалах шиг байсан яа. Одоо ус хийгээд уур гардггүй. Тийм үү? Хаанаас гэлсэн? Бас л купоноос захиалсан. Тэгээд дараа нь энийг захиалж ашгүй ус гарч ийн. Хөөрхин. За энэ хүн чи ингэж л амьдарч байна. Яасан ч амар нарийн ширээ юмд анхаарч яадаг хүн битээ те. Энэ аяга ямар хөөрхин би энэ одоо. Энэ хоёр аяга авсан чи тохиолдол Муурын дуртай гинэ. ч юм уу санамсаргүй ч юм уу нэг хоёулаа муурны зурагтай. Тэг манай оргил одоо юу найз охин байхгүй. Найз охинтой бол ер нь бол болно. Санамсаргүйгээр хоёр аяга авсан. Хоёр ойролцоо аяга авсан юм. Хоёр мууруу. Дараа нь анзаарсан шүү дээ. Чи Энэ одоо эмхтэй хүн л баг нэгрээ иймэрхүү аяга юм байх гэсэн чи бүр энэ аяга нь хүртэл юм
хөөрхөн жах шиг тий. За тэгээ манай оргил маань одоо ингээд энийг одоо яваа да. манай оргил маань энэ чихмэл шиг ийм найз хүнтэй олохыг хүсдэг гинэ. Ийм тэгээ энэ ингээ хань болдог чихмэл гинэ. Тэгэл найз охин хайж байгаа. Хайж байгаа ч шиг тийм амартэй. Нэг ч гэж. Хайгаа дахин цаашаа юм бэ. Манай оргил маань ингээд ганц биш үү те тэгээ ингээд бас Солонгост амьдардаг бас ингээд те яг манай оргил шиг юм нэм ба бас ингээд гоё яадаг охтууд байвал те бас манай оргилтай маань бас холбогдвол бас их хөөрхөн хөгжилтэй энэ хоршин зал байгаа. За ингээд бид хоёр нь найзыгаа гэрт нь өргөж өгөөд найзынхаа ажил гэртээ танилцчаад одоо гэрлүүгөө явж байна. Нилээ орой болсон байна. Тэг амралтын өдрийг ямар тааж айгуу гоё. Хөгжилтэй бас айгуу тийм үр бүтээлтэй өнгөрөөчихсөн юм шиг санагдаж байна. За тэгээ та бүхэн маань өнөөдрийн бичлэг маань таалагдсан бол лайк болон subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн бичлэгүүдээр бас илүү хэрэгтэй гоё мэдээллүүдийг хүргэх хичээх болно. Тэгээ та бүхэн маань бас Солонгостой холбоотой ч юм уу те ингээ мэдхийг хүсэж байгаа тиймэрхүү зүйл байвал хэрвээ мэддэг альсвал тэрийг олоод одоо тэр мэдээллийг хүргэж болохоор байх юм бол би бас хүргэх болно. Та бүхний маань subscribe болон тэгээ ингээ дэмжлэг бид хоёр бас урам өгөөд илүү ингээ бичлэг хийх тийм урам зоригтойгоор ингээ хийж байгаа юм шиг санагддаг. Ингээ дэмжиж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяр таа.